За сайн байцгаана уу, Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст энэ удаа ярилцах зочинтойгоо. За эх орны маань нийслэл Улаанбаатар хотоос холбогдоод байна. За тэгээд зочин маань өөрийгөө бас нэг үзэгчдэд танилцуулсан дээр бахаа гэж бодож байна. Тэгээд хоёулаа шууд танилцаад тэгээд Дөвшөө шууд ярилц нөгөө гол сэдв рүүгээ ороод явъя гэж бодож байна. За тэгээ. Наа Батхой гэдэг. Би бол санхүүч мэрэгчлээ. Аа тэгээд өөрөөхөн сонирхлоор одоо би миний сонирхол бол ном, кино, сувралгийн төрлийн зүйлсийг их сонирхдаг. Аа тэгээд тэр үгээр ч бас нэг пэйж хөтлөд явдаг юм байна. Тэгээд тэр пэйж маань төвшөө маань намайг мэдээд. Тэгээд ярилцъя гэж үрсэн. Тэгээд тэрнийхэн дагуу баяртай байна. Тэгээд ер нь бол би мэрэгжлийн кино судлаач юм шүүмжчээр мэрэгчлийн сургуулийн төгсөөгөө цэвэр сонирхогч учраас ярианд нь ямар нэгэн буруу зүрх юм гарвал сонсогчд манд үзэгчд манд ойлгомжтой. За юу гайгүй. Тэгэхэд онлайнаар олж авсан одоо энэ шинэ найзыгаа. Тэгээд хамгийн гол нь бит хоёрын юу холбож байна гэхээр одоо яг бичиж байгаа тэр бичвэр, аа тэгээ бит хоёрыг яг сонирхож байгаа сонирхол юм, бит хоёрыг ингээ холбоод өнөөдөр бас нэг уулзахын мөчийг бүрдүүлж байгаа юм болоо гэж бодсон. Тэгээд энэ хажууд гарч байгаа би пэйж хуудсыг ингээ тавьчих. Тэгээд хажууд гарч байгаа пэйж хуудс руу ороод та бүхэн бас манай зочны маань бичсэн бичвэрүүдтэй бас танилцаараа. Тэгээд тал бүрийн мэдлэгтэй хөгжмийн талаарч тэр зургийн талаар, номны талаар, за тэгээд киноны талаар бол маш гүнзгий ингээ маш одоо нэхур харж бичиж байгаа надад идэх одоо онцлуустай санагдсан учраас өнөөдөр өөрийнхөө подкастэнд зочноор урьж тэгээд оролцуулж байгаамаа. Тэгээд урилгын маань хүлэн авч Дөвшөөгийн подкастыг сонгон сонсдог, тэр дундаа кино сонирхдаг улсуудад өөрийнхөө мэдээллээсээ мэдлэгээсээ хуваалцах гэж байгаад маш их баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд хамгийн ихний одоо би өнөөдөр бол өөртөө чи бас нэг ярилцах гэдэг нэг хэд хэдэн супер асуулт бэлтгэсэн байгаа. А тийм хамгийн ихний супер асуулт бол энэ кино урлаг гэдэг энэ агуу урлагтай ер нь яаж амьдралынхаа замыг холбсон бэ? Юу нөлөөлсөн бэ? Энээс нэг товчхон мэдээлэлээ үнс яриа руу гарыг. А ер нь бол баг 2000 он гарч ич би кино сонирхож эхэлсэн. За. Баг багт бол яг тэ миний сан багт бол но оск кинонод гарч байгаа шүү дээ, нэг л сонхтой. Тийм, тэгээд дандаа нөгөө үз суртлын хэм маягтай тийм кинонод эсвэл монгол кинонод гардаг байсан. Тэгэл тэрүүгээр л киног ойлгодог. Байлдан тал бол илүү гоё сонирхолтой кино гэдэг байлаа. Яг кино урлагийг тэрүүгээр л төсөөлдөг байсан шүү дээ. Тийм, тэрүүгээр төсөөлдөг байсан. Угаасаа тэгэхэд ч зүр аргагүй л дээ тийм чинь. Цэвэр урлагийн бүтээл хийх ямар ч арга байхгүй. Цензуртай, заавал үз суртлалт нийцүүлсэн тийм кинонод гарч явах хэрэгтэй учраас бид нэр үзүүл чаг кинонод нийцсэн дараа тийм кинонод байдаг байсан. Тэгээд сүүл яхаа нөгөө 90 харахаар видео киноны төрөг ил үзэхлээр ялгаагүй бас аль зодонтой байлдан тагийн сонирхож төрж үзэн хүүхдээс учраас тэгээд 2000 оны ихэр байхад нөгөө Монголын үндэсний телевизээр дэлхийн шилдэг кино гэдэг халсаа өдөрч болох юм билүү, бүтсэн өдөрч болох юм билүү гардаг байсан 7 хүүхдүүд удаа. За тэрүүгээр бол нөгөө урд тах тайлбартай. Угаасаа нарт кинонод урд тах тайлбартай байхгүй бол шууд үзүүлж авчих жоохон хэцүүлтэй. Ягаад гэвэл кино болсон ч гэдэг юм. Тиймэрхүү ихний ойлголтуудыг өгөхгүй бол хүн залхах болох тийм юм да. Тэгээд нэг удаа нөгөө Флинигийн Кабериагийн шинэ гээд кино гарахгүй юу? За хамгийн анх үзсэн. Хамгийн анх үзсэн. Яг тэрнээс өмнө яг арт кинонд одоо удахгүй арт кинонд үзсэн кинонд байдаг л та. Тэгээд яг хамгийн анх ухамсартайгаар хүлээж авч үзээд өөрөө гэдэг юм шимтэж үзсэн кинон тэр үйсэн. Тэгээ энийг ч би нөгөө пэйж дээр гана энэ киноны танилцуулах бас байга л да. Тэгээд би үзчихэд ингээд нэг тэр өдрчөнгөө сонирм болно гэж байдаг штеп. Нэг бодогдоол байдаг штеп. Бодогдоол байдаг. Яач вэ гэд. Кинон маань зүгээр л нэг Ром хотын нэг янхан хүүхний тухай кино л доо. Аа тэгээд юу гэвэл тэр хүүхний амьдрал бол угаасаа өөр аяга утгахгүй. Шин годомч нь цогсно. Тэгээд би хүмүүстэй гэлийнтэй брацц зодтолтон хэрэлтэн ойр орчин хүмүүсийн ч гэсэн үл бүтэх нөхдүүд. Тэгээд би нөгөө киноч нэг үйл явдлын үзчихээр л хуучин кинонд ингээ ойлгомжтой байдаг гэсэн. Тэр кинон дээр би яг хурц авчраас л бодогдож салаа байхгүй. Тэгээд үзэл явж идэг мань нөхөр зодтолтод л хэрэлтэл анх кино гэхдээ нэг юунд хамт найз залуу хөө хамтран амьдарч хөө нэг нөхөр үл бүтэх нөхөр мань нөхөр усруулхэд мөнгөний ач утгаас нар хэлдэг байхгүй. Тэгэл мань үчин ер нь хүнд итгэх итгэлээ алдсан. Тийм байх төрхөй байж байгаад нэг удаа нэг юм дээр элбэн шоу болсон. Тийм хотод нь болоод тэрэн дээр нэг хүн ороход
Капер яг дуудаж ирээ, тайзан дараа гарч ирээ, товсддгийг. Мм. Хоостогтоо унтуулж аад мань нэг янз бүрийн юм ариулах барин хамаг амьдрал болон өөрхөн хүмүүсийг боддог үзэл бодлын нэтрийг ярьчихгүй юу. Мм. Тэгээс сэрстийнхэн дараа нөгөө ховсон учраас та ингэж ярьсан тэгэж ярьсан гэхэлээр мань өнөөдөр маш эмзэг сэтг учраас уурлаад гараа цугцчихдээ бодц тэ. Мм. Тэгэнгүүт нь араас нь нэг залуу гарч ирээд туйлын оо гоё хувцастай дуугаа даруухан оо кинот өрөр бүлтгэн ирэх дөрөв гарч ирдэг байхгүй. Тэгээ мань үний чи панаалдаад яриад ингээл нүхрийг үнэхээр ойлгох гэж чигээд явддаг. Тэгээд хойлоо уулзсан барь энэ гэх мөн кабир юм чи уулзахгүй нэ тэргээ цугтаад. Тэгж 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 яагаад юм маргааш би чамаа тетэн цагт тийм гал тэр нэг уул дээр хүлээж ийн шүү гэдэг нөгөө хүн хэлчихэж яваад төглөөр нөхөнд оо шууд өгөө гэж хэлчихсэн. Мань хүн тэгээ чимээг алуулчлаар маргааш тисгүй эмгтэн хүний зангаар тахиж очиж яагаад харагдчихгүй юу? Харчаал нөгөө хүн залуу ерхэнгүй харчаал гоцё гэсэн бодолтой байсан юм чинь. Харагдаа тэгээ баригдаад уулзаа. Тэгээ уулзаж авсараа хаад мань залуудаа татагдаад. Тэгээ нөгөө залуунч үг нилэн чөлөө сэтгэлгээтэй байгаад байдаг. Тэр нь таалагдаад тэгээ өөрөө цаашаа гүнзгийч чиглэлээр өөрөө амьдрал юм уу лээ. Нөгөө тэрнтэй имцэглээд юусоо явж чаддгүй. Тэгж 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 байгаа мань залууч юу гэхдээ тэр нөгөө бас хамт бие үлдэх нэг хүүхэнтэй хилээд одоо би энэ залуутай юм боллоо. Одоо яах вэ гэхээр нөгөө тэгвэл одоо чи нэг бол надад тасал одоо гүнзгөрч хамт боловлчихсан болно. Үнэн хэлээд болгээд мань хүн үнэн хэлэх гээд очихт нь мань залуу айгүй эргэр хүлээж байгаа байхгүй юу? Аа шууд би тэр юу гэдэг би ингээд бие үлдэх шилэг үлдээ. Би чамд юм хэлэх гэсэн гээд нэтригээ тэгэнгүүт би чамаг ойлгож байна. Чи юу ч хэлээд хэрэггүй. Чамаг юу ч хийдгээсээ яадаг ч бас надад хамаарахгүй. Би чамд л одоо дуралсан нэтригээд ярингууд нөгөө хүүхэн маань яах вэ зэрэг итгээд баярлаад гэрлийн хөвгүүч чод байшин газараад нөгөө биеийн үйлдэлтэй өмсдөг хоцорцоод одоо нэгд өөрт нь хэрэглэхгүй учраас найз хүүхэнтэй өгөөд тавилга байгуул зараад ингээд тийм ирээд хүн төлөвлөгөөгөө зохиогоод ингээд амар гэрэлтэй төлөвлөгөө зохиогоод ярьж байгаа юм л да. Тэгээ мөнгөө бүгдийг зараад цөкөнтэй мөнгөө игээ нөгөө залуутай уулз чинь нөгөө залуу нь юу ч ярьдгүй чимээг юм жоо дүнсгэр байгааддаг. Тэгж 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 чадах голын эргээр алхая гээд явж байхдаа манд хүүхнээс чисэл чаддгүйгээр асуудаг байхгүй юу? Гэтэ тэр асууж байгаа нь өөр аюул тийм нэг хүний харц байдал тэр сандрангуу. Тэнгүүд нөгөө маань кабира чинь ойлгох юм бас төсөө юм хэлээд шаардлахгүй. Мөнгөө ч болоод өмнө бас нэг юм болсон шүү дээ тий. Тэгээ өмнө бас юм болсон. Тэгээд энэ ч та хинт чддггүй байсан хүн арай гэж нэг хүнд итгэцсэн чинь нөгөө хүн нүүдэлс нь мөнгийг нь л авах санаатай хотлох хамаалчихсан мэддэг. Тэгээд тэр болт би нөгөө киног бол мэн залуу ашгуудыг аз жаргалтай төсөглөж байдаг тапи энэ гэж. Инкентэй гэж л юусаар тийм л кино үзээс сурцсан, ном уншсан ч тийм л мэддэг. Яг л тэрүүгээр өглөөд автсан байсан чинь гээд 180 градус эргэлтээр бүр гарахгүй юу. Тэгээ заа энэ хөр одоо ингэ хинт читэх юм бол мэн хүн одоо амьдрах ямар ч хүсэл байхгүй болсон. Тэгээд нөгөө голын эргээсээ буцаад хэсэг өөлж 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 жагаад буцаад тавьж байгаа тэр нэг хацар дээр нүднийхэн дор маш том нэг нөлөөсөн тусгал гэдэг юм л дээ. Тэрнтэйгээ алсан будаг нь орсон алхаа явж исэн. Яг тэр үеийн үеэр залуучууд тэр модд голомж ядцаг хажуугаар өнгөрч явахдаа нөгөө карнавал маяг юм дуулаа алхуурдаал бүжиглээл энийн зэрэг явж байгаа л хажууд нь очил нөгөө кабирч тан татар чанга алхаанд бүжиглж бүжиглээл ингээл тийм их аз жаргалтай залуучууд харагдахгүй юу? Манай хүн тэтгэрс хараад энийн зэрэг жагаал кино тусч байгаа гэсэн. Тэр кадр. Тийм тэр кадр. Тэр кадр нь өөр айгүй алдартал да. Тий. Чи өөрөчлөс мэдчил байгаа хэрэг нөгөө Монализагийн энийн зэрэгтэй яг зэрсүүлж үздэг. Кабирагийн нэмс хэлээ тун алдартай кадр багддаг. Ингээд дахиад тэр хүнд амьдрах ихтгэл төрж байгаа юм. Хичнээн бүх ихтгэлийг нэг хүнд зориулаад ингээд амьдралын үлдсэн хугацаанд байж бол бүх ихтгэлийг нэг хүнд зориулсан юм шиг санагдаж байгаа юм л да. Хизээ шинжчдэг байдаг хүн хулгаж хулгаж байгаа л нэг залуу дүрсэн чинь нөгөөдг нь хам ихтгэлийг нь алдчихлаар одоо ер нь тэр хүнд амьд яваадч яах болцсон байсан юм. Тэн тэр залуучуудын тундас нэг гигилэг юм олж харж байгаа гард босч юм л да. Тэгэхээр услаар бол хаппи энд мөн үлгэн болоод байна. А тэгтээ жоохон тийм гонигтай төгсгөл мөн үү гэхээр бас мөн байгаад идэх те. За тий. Энэ ярьсан түүх өөрөө бол яг цэвэр одоо энэ арт хаус ийм төрлийн киноны зохиолыг хоёлоо сая одоо давчилж базаж тавьчихсан ярьлаа шүү дээ. Тэгээ. Тэгэхээр энийг одоо сонсож байгаа улсуудад хэлэхэд бол арт хаус кино зохиол өөрө миний бодлоор миний бодлоо шүү дээ. Нэг тийм илүү амьдралд ойрхон тэгэнгүүтээ хүний амьдралыг яг байгаа байдлыг нэг чимэггүйгээр яг байгаа байдлын байгаагаар нь үзүүлж чаддаг болохоор тэгж их хүний сэтгэл амир хүчтэй тусдаг юм болов уу гэж би хувьдаа бас хардаг шүү дээ.
Яагаад чамд тэр кино тэгж амар хүчтэй туссан бэ? Тэр шалтгааны чи яг юу гэж харж байна? Гэхдээ ер нь л амьдралд чи яг л ийм шүү дээ. Ер нь бол дандаа ингээл нэг бол дандаа муу төр байгаад л тийм муу хүн муу гараа дуусаал юм эсвэл муу хүн явж явж нэг юм засарч дуусаал. Сайн муугийн зөрчил байгаад гэдэг биш. Угаасаар хүн сайн ч бий, муу ч бий. Өөртөө. Тэгээ ямар үед ямар цана гаргадаг бүгд. Бүр адгийн уснууд ч бий. Угаасаа амьдрал өмнө ч тийм байсан, одоо ч тийм байгаа, ирээдүйд ч тийм байна. Тэрийг л яг үннээр нь хэлж байгаа байхгүй. Энэ голчлоод авах ямар шаардлага байхгүй. Эсвэл сайн хүн дандаа сайн байх гэдэг одоо уурсараа Донголт Америк киног л ярих гэж байна л да. Эрдэнэ гэдэг нь аягүй сайн хүн байгаад гэдэг шүү дээ. Тэ. Сайн араал дуусаад гэдэг тэ. Өөрөд эн чинь нөгөө тэр үеийн хэв жижиг киногийн дүр байхгүй юу? Сайн дүр бол ойлгомжтой энэ сайнараа дуусна. За нэг бол нөгөө юу яадаг? Буруудч авчих гуруу замаар орж байгаад зөв ойлгоод одоо зөв зам руу ордог тухай тийм их нэг үзэл сурталын ухаалгын юм уу? Шос. Хүмүүжлийн ачаал бүтлэг кинонд л хийгддэг шүү дээ. Хөргөн хүү кинонд дээр чинь мань нөхөр баян айлын хөргөн болсон буруу замаар жоохон сагаж авч байгаа засарж байгаа гэхэл тэрийг харуулдаг. Тийм хүү кинонд дасцсан хүмүүс яг тийм юу үзслээр өөр кино үзслээр чи нэрээ ийм бийдэг шүү дээ мэдчих яахгүй. Кинонд чинь надаас тусдаа өөр юм биш юм байна. Яг л миний амьдрал байгаа юм байна. Би ч гэсэн ингэдэг. Тэгээ би ч гэсэн замдаа ачаагүй зам гаргахыг бол гарах үедээ гаргадаг хүн л мөн. Цагаас сэтгэлээ гаргахыг өөрөө туслахыг бол тусалдаг. Тэгтээ арчаагүй замдаа хүн харамсдаг тий. Тэгтээ ингэж би арчаагүй чи би ингээл арчаагүй байх юм байна гэж бодох юм чи шаардлага байхгүй гэсэн амьдрал хэд чинь. Эсвэл хин нэг нь бас гомрохоо байх юм гэсэн үг л тий. Угаасаа хүнд чинь сайн муу хөвгөлөө гэм чи муу газан гаргалаа гэснаар төлөө юм стат юм ах хүн гэдэг нэг сайн муу гэсэн хоёр категорид байгаа ч ихэд байхгүй мэр. Хэмийг яг байгаар нь ойлгох гэдэг айгүй хэрэгтэй л дээ юм. Тий. Яагаад би нөгөө энэ амьдралтай ойрхон гэж харсан бэ гэхээр ерөөсөө тэр юун дээр чинь одоо ингээд энэ арт хаус кинон дэр гарч байгаа дөрүүд одоо өөр кинон гэхээр одоо чи түрүү хэлсэн шүү дээ. Эрдэнэ бол дуусан дуустал эхнээсээ сайн явсараага сайнаараа дуустдаг. Хүний сэтгэл зүрхэнд яг сайн баатар. Тэгтэл арт хаус кинонд сайн манай талын дүрийн болов гэхээр нэг муу юм гар шигтгэж оруулаад байдаг. Энэ ч гэсэн улаан дайсны талын юм уу гэхээр ингээд нэг сайн юм оруулаад байдаг. Ингээд нэг тэр хооронд нь ингээд нэг үзэгчдгийг зөрчилдүүлээл ингээд нэг яах учиргүй болгосоорон байгаа дуусгаа хийчихдэг. Тэр нь илүү их н арт хаусы киноны одоо онцлог юм болоо тэр дөрүүдийн хувьд гэж би ажиглаж харсан. Чиний хувьд яг арт хаус кинон дэр гардаг дөрүүд ер нь үзэж байгаа хүн ер нь хэрхэн яаж нөлөөлдөг вэ? Хамгийн хүчтэй нөлөөснөө саяных байна. Өөр бас ямар дөрүүд байсан бэ? Өөр зөндөө л дөө. Аха. Одоо нөгөө юу гэж боддог штэ. Андре Тарковский гэдэг арт хаус киноны одоо 82 үйл нь шүү дээ. Тийм. Хичнээн том Монгол мангас биш үү дээ, тийм. Мангас мангас нэр. Хичнээн одоо цензуртэй үед байсан ч гэсэн өөр хүн үзэл бодлоос аврахгүйгээр киногоо хийдэг. Аа. Тийм. Тарковскийн кинон дээр нэг Сталкер гэдэг кино гэдэг шүү дээ. Аа. Тэр нэг зон руу хүн зөөж очдаг. Тийм. Тийм. Тэрэн дээр үдэг дөрүүд ч гэсэн тийм мэддэг шүү дээ. Нэг сайн дэлхийн дүр юм болов гэхээр муу юм гараад байдаг тий. Тий. Ерөөсөө хүн л байгаа юм л да. Тий. Хүн хүнийг л гаргадаг гэж хэлсэн л арт хаус киноны онцлог нь тэр л юм л да. Яг цэвэрлэх хүн хадгаж идэг. Одоо нөгөө таксиний жолооч гээд хиний Скорсизи найруулсан кино үүдэг. Аа, годомжны таксиний жолооч Денеро тоолсон. Тий. Роберт Денеро. Тэр дээр бол тий. Ингээд тий харахад их муу дүр байгаад ч хүн алтаад л явааллаг гэдэг нь. Ерхийлэгч нэр дэвшээд байгаа нэг нөхрийг буудчих гал өөрөөх нь ганцаар талаасаа гарах арга мухартсан. Тэр сэтгэл зүгээ тэрийг гарах таа. Тэгээд арай гэж нэг хүүхэд дурлаад нөгөө хүүхнээ ирүүлсэн чинь мань хоёрын нөгөө нийгмийн ялгаа хэтэрхий иш. Нөгөө хүүхэн бол юудгийн арай боловсролтой, өндөр боловсролтой үздэг хардаг юм уу гэдэг нь өөр. Гэтэл мань залууч нь өөрөө хүүхнээ панаалтад дагуулаад кино үзэж дагуулж явахдаа порно кинотер л ороо явчихдаг. Тэгээд салдаг да тий. Тэгээд тэрэндээ хорсон хорсолтой мань хүн нөгөө хүүхнээс авах чагаа хариугаа зүгээр яг тэгж харагдгүй л дээ зүрхэнд бодуулж байгаа нь бол хариугаа авахын тулд мань хүүхний сонголт штарт нь ажиллаж ирсэн учраас тэр сонголт дэмжиж байгаа тэр хүнийг буудаж алчих гээд үзээд байгаа шүү дээ. Тэгээ хайцсан бол буудаж алдвар дээ. Тэгээл нэг сонин муу дур жоохон бүтэлцэх хэрэг юм шиг хэрнээ төгсгөлт нь одоо 10 гэдгийг настад тоолсон нөр хин Джоти Фостер Брад нь Ардын Баатар болоод төгсөж байгаагаар гардаг. Тиймэрхүү ингээд нөгөө сайн юу муу юу гэж
шууд дүгнээд авах ямар ч шаардлага байхгүй. Мм. Тэгээд дээрээс нь хүний сэтгэл зүй дотор болж идэг, сэтгэл дотор болж идэг айгүй олон зөрчилдөөн юмдыг нэг дөрвөн дээр ил гаргатаараа арт кино бол илүү сайн гэж боддог байхгүй. Мм. Тэгээд илүү сайн гэж явах гэж үүдэг хүнд илүү хүрдэг. Мм. За тэгээд энийг сонсож байгаа улсууд ер нь арт хаус кино гэж яг юу байдгийг ер нь энэ талаар одоо өмнө нь зүгээр сонсож исэн боловч яг ямар ямар кинонууд ордгийн багтдгийн гэж одоо бодож байсан улсууд ах юм бол бит хоёрын саяны хийсэн кинонуудыг нэг сонирхоод үзээрэй. А гэхдээ нэг тэр кинонуудыг сонгож үзэхээс өмнө энэ улсуудын одоо бичсэн тэр ревю ч гэдэг юм уу, эсвэл тайлбар ч гэдэг юм уу, шүүмжлэгчдийн бичсэн имийг уншчаад тэр киног үзэх юм бол илүү амттай. Тэ? А эсвэл магадгүй үзчихээ дараа нь дахиад одоо энэ улсуудын бичсэн юмуудыг уншчаад дахиад нэг үзэх юм бол дахиад тэр киног өөрөөр үздэг. Гэхдээ нэг ийм хоёр өөр нэг ялгаа бас харагдаад идэх юм шиг надад санагдсан. Тэ? Тэгээд арт кино ч тэрс нь үзэгч мөрт өөрөөр очиад идэх. Өөр өөр болдог. Тэр айгүй гоё аахгүй юу? Тэ? Кинонууд нь хизээч хариултаа өгдөг. Асуултаа тавиад үлдээчдэг. Тэгээ хариулт нь ч өөр олгоод үзэгчдэд үлдээчдэг учраас айгүй гоё л тоо. Тэгээ тэгэхээр одоо юу гэдэг миний харж байгаа тэр юм бичсэн зүйлсүүд чинь миний л харсан үнцэг, миний олсон хариулт яаж таах гэдэг аахгүй юу? Тэ? Тэр яг 100% бас байхад хэцүү тэ. Та үзэх юм бол дахиад нэг өөр санаа манай зочны орсон хараагүй үнцгийг бас олж харж болно. Тэр нь илүү их амттай. Тэгээ энэний гол зангидаад байгаа гол цэг нь ерөөсөд арт хаус кино л байгаад байгаа. Тийм байна. За одоо хоёул орчин үеийг оръё. Орчин үед одоо за хоёул бол мундгуудыг сайн ингээд нэг халтхан дурдлаа шүү дээ. Орчин үед яаж байна? Энэ урсгал юу яаж хөгжөөд байна? Энийг юу яаж харж байна? Одоо нэг орчин үеийн мундаг найруулагчдаас мундаг кинодоос энэ арт хаус төрлийн кино хийж байгаа ч юм уу кинонууд юу байна? За ер нь бол нөгөө арт хаус кино гэдэг маань өөрө дотроо айгу олон юм л да. Төрөл байна л да. Зарим нь бол айгу тийм туршсан махин маягт экспериментал гэдэг дээ их туршаад үздэг. Яг тодорхой санаа байхгүй, үйл явдал байхгүй. Тийм нэг туршсан кинонууд бий. А нэг бол ерөөсөө үйл явдал байхгүй, цэвэр одоо юу гэдгийг гоо зүйн үднээс хийгдсэн кинонууд бий л дээ. Одоо юуны Тахар Андра Тарковский гоё хэрэгтэй зэрколо гэдэг кино байдаг шүү дээ. Сергей Парашоновын Анрын өнгө гэдэг. За. Ямар ч үйл явдалгүй үг гарахгүй. А цэвэр тэмцээс найрвлаг мэдрэмжүүдтэй гаддаг хүнд нөгөө гоо зүйн таашаал өгөх зорилготой тийм бүх кинонд ч гэж би. Тэгэхээр нөгөө дотор айгүй олон салаад байл л да. А эсвэл тэр экстрим их экстрим кинонууд байна гэдэг. Тус нууж айгүй их үзүүлдэг. Одоо солонгосын сүлийн сайн триллерүүд бол яг л тийм л байна. Ерөөсөд тэгэж нөх цэнцүүлсээр дах шаардлага багтун. Багаагаар юм үзэжтэй. Тэр нь заримдаа хүн хитрхи нэг юм ёс зүй гүрч юм уу эсвэл нууч хаалга юм гарцсан харагдаад идэг. Одоо тэр хин сүүлийн хас гэвэл Ларс фон Триер гэдэг нэг юу нэ Дани найруулагч бий л дээ. Тэрний Нимфомания гэдэг кино байдгийн. Хоёр ангитай кино. За тэгээд ер нь бол үзсэн порно кино юм шиг санагдаж магадгүй л дээ. Тэгээд порно бол биш л дээ. Их амар Арт Христ гэдэг тастар нэг найруулсан кино. Нөх хүүхэд нь эхнэр нөхөр хоёр гэртээ загас наадуулж идэл хүүхэд нь цонхоор ороод үсрээд унаад өгсөн нэг мөдөнгөч мөлхөж явчихсан гэдэг. Тэгээ тэрэндээ сэтгэл нь шаналаад эхнэр нь тэрнээсээ болоод сэтгцийн өвчтөй болсон. Тэрийг нь идгэх гэдэг нөхөр нь хааж очиж байгаа тохиолдол хэвчлэн нэлийн үүсгэж жонхонд хүнд кинонууд бас биелт энэ арт хаус кино гэхэл дандаа нэг амьдрал зүг зүгээр энгийн бодит үнийг харуулахаас гадна илүү хурц олгоцсон. Нэг үзүүлэх гэж байгаа сэтгэл зүйн үйл явдлаа илүү тод харуулах үүднээс үйл явдлыг нь маш хурц олгоцсон. Тийм кинонууд бол бэлдээ. Ер нь бол танго олон төрлөөр байна л та. Одоо яг энэ үгээр юу гэдэг нь арт кино маань ялгаад байна гэхээс илүүтэйгээр хүнд өгч байгаа мессежүүдээр л ялгарна л та. Тэгээс сүүлд юуних ба Дарн Арановски гэдэг нэг юуны Мексикийн одоо бид юугаар мэдэндээ хиний тос Натали Портман тоглосон Black Swan гэдэг нэг хар хүн гэдэг. Тийм тэрэн дээр миний хүн тэр бол сүүлийн юм л нэлээд сайн арт хаус гэсэн сүүлд Мордо гэдэг нэг их гэдэг кино. А тэр бол нэлээд мессежийг ойлгомжтой өгсөн кино хэлээ л дээ. Байгаль их хүн хоёр хооронд харилцаа нэг тухай харуулсан дам бэлтэл ч юм уу та символизм агийн хэтэлтэй гэсэн кинонууд гэдэг зөндөө байна. А хэн байна? Инарату гэж бас байна.
Оросоос бол нөгөө хин гэж байгаа. Сергей Звягин цэгэд Сергей биш Звягин цэгэд нөгөө хинээ сүүлд тоолсон юмуд гарсан та хамгийн анх нөгөө хийсэн киногоор Венецийн кино таарсан л ахсан. Нөгөө уцрашины яа гэдэг эргэжчихсэн гээд нөгөө нөгөө эхнэр нөхөр хоёр хэрэлдчихэд нөгөө хүүн яваад нөгөө юу яачдаг алга болчихдаг тий салах гэж байсан тэр мөн биз дээ тий. Нөгөө нөгөө эцэг гэ мэдгүй өссөн. Аа. Эцэг нь хаанаас юм гарчсан нөгөө шоронгоос гарчсан. Тий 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 тий. Тэрийг ээ хилдэггүй юу согт хилдэггүй. Тэгэл хурч ирэнгүүтээ хоёр бүгдээ дагуулал аваад авчихсан. Тэгээд тэр бодвол нуусан ирдсэл болохгүй та юу нуусан ч бас мэддэггүй. Тий. Аамаа зүгт хамаг нь нуугаа ичдэг. Тэгээд хоёр бүгдээ дагуулж аваад нэг газар хучгаа давтартай юм гаргаж ирээд тэгээд манай хүн ч нөгөө эцэг нь ээж нөгөө хоёроо замын турш тур дараглаж аваад нөгөө хоёр бүгдхэн дургуур хүрчдэг. Тэгээд нөгөө аа мөнхцэн. Тэр автар дотор яг юу хийсэн гэдэг нь бодол эрдэнсэл хийсэн шүү дээ. Ер нь тэр өмнө хүүхдүүдэд том ботлох өсвөр насны хүртэл хаана хийсэн ч мэддэг бох. Шоронд орлооч гэж ярьдаг уу? Тодорхой. Тэгээд юмудаа нэг нуугаад тэр нэг чухал биш юмнуудыг ахтар хилээд авахгүй гол санаанууд дээр фокус зэрэг л дарт нууд. Гэх юм шигээр ингээд сүүлийн юмуд бол зөндөл байл та. Томас Пол Андерсон гэдэг бас нэг Америкийн нэг юу би их хөнгөн сэдвүүд их хингийн сэдвүүдийг бариад авчдаг гэх нэг юм. Гоо хийчдэг тийм залуу бас байна. Аа. Байж болохгүй тийм. Тэр нэг зөндөл байгаа л байна. Поши найруулагч биш үү? Одоо бас сая өнгөрсөн Оскартаас нэр дэвшээ тэр нэг Идаг бас хийсэн Gold War хийс тээ. Тэр бас айгүй хүчтэй орж ирж байна. Тэгээ ер нь бол зүүн Европ, Европын орнууд Европ бас айгүй сайн гарч ирж л да. Унгарын байна, Румыны нэг нөгөө хит ханаг үлээ. Нэг үр хөндлөлтөг юуны тухай. Румын тэр хаашин соцсон үед үр хөндлөлт хүн амьны хэрэгээр тооцоо шоронд оролт гэсэн билээ л та. Тэгэхээр нөгөө хүмүүс нууцаар үр хөндүүлдэг гэсэн. Тэрийг харуулсан бас нөгөө урмын нэг найруулагч би одоо нэрийг нь яг санахгүй. Тэгээ уунгөр урмын гэдэг нөгөө хуучин социалист байж байгаа задсан одоо сэтгэлгээний задраад ирсэн тэр хүчтэй гарч ирж байгаа гэдэг нь бас байна л та. Яг баруун Европын бас найруулагч нар бас их хүчтэй байгаад их шиг одоо. Тий. Одоо жоохон захиур хагалж байна. Бас энэ Ираны найруулагч байна нөгөө. Аа Асгар Фархади. Аа тийм. Хуучин Абс Кристоми гэж бас байдаг бол Асгар Фархади бол бүр юу яддаг юм аа. Тэр хүнний өмнө ёс суртахууны сонголт гэж байдаг шүү дээ. Аа. Тэрийг тавьчихдаг. Тэгээ бас муутер гэж юу байхгүй дөрүүдээр гарч байгаа бүгдээрээ сайн хэрнээ. Сайн хүмүүс хоорондоо бие биенээ үл ойлсноос зөрчил үүснэ. Нөгөө зөрчил нь амар хурцтаад. Аа. Тэгээд одоо юу гэдгийг бүгд нэг нууцтай байдаг. Тэр нууцаа ил харгаж болохоор гоо. Тэгээд хэцэт нэг нууц задардаг. Тийм их хүн одоо л нөгөө юу гэж хэлдэг юм. Аа их нөхөр хоёр нэг салж байгаа тухай. Нөхрийнхээ аав нь юуны өвчтөд очираас Альцхаймерын өвчтөд очираас мартдаг. Юм санд өвчтөд очираас аавгаа нөхөр сахиж үлдэх хэрэгтэй болдог. Эхнэр нь болоод тэгэхээр гадагшаага хүүхдээ аваад виз нь гарцсан. Гадаад цагаарлах хэрэгтэй. Явах гал гэдэг. Гэр бүлэрээ явах гал гэдэг. Тэгээд хоорондоо зөвчлөө салхаас өөр арахгүй болдог. Уур салх өөр ямар шалтгаан байхгүй. Нөхөр нь сайн их нэр цай хүн. Тэгэхээр нөгөө их нэр нь эцгийг хардаг ус учраас оронд нь өөр асарч хүүхэн уутраад харуулдаг. Гэвч нөгөө тэр хоёр салж байгаа учраас гэр бүлгүй их нэр нөхөр олчих юм л да. Ганц үе ер олчдаг. Тэгэхээр нөгөө Ираны нөгөө шашныхан хуулиараа ч юм юу гарч ийн болж өгөхгүй. Хэрвээ гэр бүлтэй хүнийг гэртээ ажилдаа авч байгаа бол нөхрөөс нь зөвшөөрөл авах хэрэгтэй болоод идэг. Нөгөө эхнэр нь болоод ихээр асрагч боллоо. Нөхөртэй тэрийгээ хийхгүй нууцаар нөхөр нь хөртөө өрийг нь дарахад тусалсан зорилгоор нөхөр нь зөвшөөрөхгүй учраас нууцаар гэрт нь үшлэгч хийгээд аав нь асарч авчихдаг гэдэг. Ингээд тэгээд тэрнээсээ болоод нөгөө хоорондоо муудалцаад тэгээд шүүхц цагдаа тэр болоод нөгөө эхнэр нь асрагч нь ядчихад жирэмсэн байсан. Би давхар байсан. Тэгээд хоорондоо муудалцаад нөгөө тийм шатнаас санаад үр хөндлөлт учраас бас л нөгөө юмныхон хуулиар үр хөндлөсөн хин буруутай вэ гэд гаргадаг. Манай хүн болоод ирэхээрэ жирэмсэн байсан гэдэг гэр эзэн мэдчихсэн гэж хэлдэг. Манай хүн мдэггүй гэж хэлээд идэг. Тэгээ одоо яг алин зүгний зүгийг мэдхгүй хоорондоо маргалдаж явж очиж явж хагаад гэр эзэн ч жирэмсэн байсныг мэдчихдэг. Гэтэл манай хүн уналтаач үрээ хөндлөж өг тэрний өмнө өмнөх өдөр машин тэмдэглүүлээд үрээ хөндлөсөн гэж би жирэмсэн байсан гэдэг ингээд хайхад хоорондоо маргалдаж. Улам үйл явдал ингээд бүр ингээд лэтер хэдүүлээд ингээд тий. Тийм болгоод идэх тий. Тэгсэн. За тэгээд эмчэнээс юу харагдаж байна гэхээр энэ арт хаус киноны ерөөсөө л энэ онцлогуудыг одоо ингээд
За яг нөгөө нэг касны кино гэж одоо монголчууд нэрлээд байдаг шүү дээ. Тэн дээр чи ингээд бүр анханаас нь энэ бол дайсны төр, энэ бол манатлын төр гэдэг ойлгуулад тэгэл үйл явдлыг цааш нь өрнүүлээ айчдаг. Арт хаус киноны бас нэг онцлог нь юу вэ? Дайсны төлийн дүрч, манатлын дүрч байхгүй зүгээр л тэр үйл явдал нь гарч байгаа үйл явдлыг л улам метрэд үлсээр байгаа л үзэгчдэд нэг төсгөлд нэг асуулт хаяал нэг дуусгаал. За тэгэл ерөөхдөө нэг тэр багцаар ингээд ойлгочих юм бол бас энийг ер нь бас нэг хэсэгэн хэсэгэнийг ойлгочлоо гэж ойлгож болно. Тэгээд нөгөө үйл явдал дээр мань хүмүүсийн ямар харамсал гаргаж байна гэдэг айгүй. Тийм. Зөв үзүүлдэг. Өтөр нөгөө дөрүүдийн тэр яг бодит юм шиг тогссон байдаг нь амар тийм энэ юуны. Энэ Ираны найруулагч тэр кинон дэр байгаа тэр жүжигчдийнх нь. Янзын юм байдаг. Тэгээд айгүй энгийн жүжигчлэлттэй тэр нь туйлын үнэмшилтэй болсон байдаг. Тэгээд нөгөө кинонуудыг хараад үзэхлээр би ч гэсэн яг ийм нөхцөл байдал дээр үйлчлэл дээр нөхцөл байдалд орвол ийм л хариу үйлдэл үзүүлж ийм л зан гарах байсан багт бас л ийм хөгийн юм бол хөгийн зан эсвэл энэ дээр ийм л зан гарсан гэж байхаар удахгүй. Тэгэхээр нөгөө хүн өөр дээрөө тусгаж аваа бодглохоор яа харах байхгүй. Хүнд ийм л зан гарах гар. Тэр дүрд буруу хар байхгүй. Өөрчлөлтөд буруу хэлсэн юм шттэ. Угаасаа л инфлюенс шттэ гэж боддог юм л да. Зарим арт хаус киног ингээл үзэж яхад заримдаа ингээ өөрөө өөрийгөө олж харддаг. Заримдаа өөрөө өөрийгөө тунгаах тийм нэг болцоог олгодог. Надаа тэр нь илүү их давуу талтай юм шиг санаг. Одоо яг чиний дүрний хэлдгээр хэрвээ би энэ залуугийн оронд байсан бол, хэрвээ би энэ хүүхдийн оронд байсан бол яах байсан болоо? Би л ингээх байсан. Би тэгвэл ямар хогийн хүн байсан? Би ямар юу хүн бэ гэл ингээл тий. Дараа нь эргээгээд нөө бодоод нөө чиний нөө ихэд хэлсэн шиг өдөржиг бодолд ороод явчихдаг байхгүй. Тэг би юу н арт хаус кино заа нэг 7 хоногтой нэг юм уу 2-оос тийш үзхийг хүсдэг шүү дээ. Аймаг. Оо, ер нь бол тэр дээр дээр чи чинь баян үзээд ах. Тийм. Юу ч биш л тэр чи сэтгэлцэн дарамтнд орно шүү дээ. Тийм. Ер нь эвгүй болчихдаг шүү. Хэсэгтэй бодогдоод идэхийн. Тийм. Тийм байгаа. За, одоо өөр хоёлаа нэг бас нэг сонирхуулаад хэлчихэ нэг хөнхөнч гэдэг юм уу? Эсвэл бол нэг ойлгомжтой чи нэг киноны саналыг өгөөч. Одоо энийг сонсож байгаа уусууд бас нэг үзэж үзье. Ямар киноноос ихлүүл дээр үү? Одоо дөнгөж эхэлж байгаа уусууд. Ийм шууд хүнд кинонуудыг үзчих юм бол энээс чи холдоо явж дээ шүү дээ, тий? Тий. Ямарсан юуг л үзчих одоо гонд хэрэггүй л дээ нөө шивэт юм Бергман. А, тэрийг үү. Тэр бол маш философик аа ойлгоход бас хэцүү бас тий. Нилийн бэлтгэл төвшин шаардлагатай. А, зүгээр үзчихэд ингийн шууд ойлгомжтой үзүүлдэг кино гэх юм бол юу вэ? Ясушира Озу гэдэг. Японы юу гэдгийг. За таас найруулагч л та. Тэрний одоо Токиогийн түүх гэдэг нэг кино бий. А, тэр кино бол нөгөө шилдэг, дэлхийн шилдэг арт хаус киноны 7-р жил уу 8-р жил уу явах юм билээ л дээ. Бүр 49 сая руу 50 сая оны цай санахгүй наа. Тэрэн дээр зүгээр аягүй ингийн юу та. Тосхонд амьдэрдэг, хөтөн амьдэрдэг өвгөн эмгэн хоёр хатад байгаа хүүхдүүд дээр хурж ир цочлох цочлоод гэтэл нөгөө Японы тэр завгүй амьдралд нөгөө хүүхдүүдэнд төсөө хараад тэнд цогоо хадаж чадахгүй ингээл нэг нэг хараа хэсэл нэг нэг хүүхдээ хараа хэсэл яваад өгдөг өөрсдөө нь тоохгүй нэг үеийн ялгаа хотчил хөдөөгийн ялгаа тэгээд одоо юу гэдэг юм одоо бид үсрэх нэг ярддаг юм уу чинь яг л амьдралд одоо байгаа юм хэлсэн байна. Тийм тэгсэн ер нь нөгөө тэр үед нэг бас буруудах харахгүй. Одоо ингээд бодоход би өөрчлөсөн бас л яг тэр хүмүүсийн нэг нь хэлцэл яваад байгаа байхгүй юу? Аа. Эцэг ихтэй ингээд очиргуу гүйж жаал эргэж тойлоод байгаа юм байхгүй. Гэтэл тэрэн дээр юу гэдэг нь очиргуу буруудахал байгаад гэдэг өөр тэр удаа зүсгэр яг л тийм л байгаа юм л та. Тэр бол энгийн үүлэмжтэй ер нь маш хүний сэтгэлийн тодорхойгоо орцсон. Тийм их бодвоштой маш гол үцгэд хэлбэрт юм байна гэдэг. Тэгээ бас нөгөө 12 гээд сэтгэл хөдлөлийн найруулсан. Тий. 12 нөгөө юм гэдэг нь гэдэг юм. Тэгээ 12 ингэм юм гээд. Яг зөндөө олон хөлбраар сүлд хятадчны найруулсан Орос Сергей Михайлович гэсэн нэг найруулаад. Надад Оросынх нь өстэй амар таалагдсан шүү дээ. Оросынх өстэй амар сайн хийсэн бэл. Тэгээ нөгөө Оросынх бичлэг нь гарах гэхэд бол мань нөхрийг юу яддаг юм аа? Чичийн хүүг Орос хата болгочихдог байхгүй. Тэгэхээр нөгөө буруутах магадлал юм ихтэй болсон. Юуних дээр бол яг юу гэдэг зөвчлөлтөө тийм байдгүй шүү дээ. Тэгээд юу гэдгийг яг тэрийг үтсэн хүн хүнийг нэр яагаад юуны төрөнд буруутахгүйгээр ойлгох хэрэгтэй юм гэдгийг бодохгүй. Юугаар гөрөө нөгөө нөхдүүд бүх баримтууд мань хүүгийн эсрэг байгаад идэг. Гэрчийн мэдүүлгүүд нь хүүн яг эцгийг алсан гэдэг нь эцгийг алсан үг гэж шүүх гэдэг л байна л да. Гэтэл хүүн тэр дээр гардагчгүй юм тийм. Юурал нэг өрөө дотор ямар ч илүү зардал байхгүй нэг өрөө дотор 12 хүн суулгачаад өөр хаач газар байхгүй өөр хүн байхгүй. 12 хүн л хоорондоо ялцдаг. Одоо юу гэдгийг
илүү үйл явдлаахгүй хэрнээ маш их том юм өгүүлсэн тийм кино байдаг штэ. Тэрийг бас үзчих болно. Ер нь үзэх үзэндээ Кабира Филиппиний кинонууд үзэхэд бас 8 ахсаас бусдыг үзчихэд бол ойлгомжтой амархан л да. 8 ахс жоох нилийн хүнд жоох бэлтгэл юмуд хэрэгтэй. Манай монголчууд ч солонгосуудад дуртай юм чи солонгосоос ямар кино үзүүлдэг вэ? Солонгосоос солонгос төлхөө арт хаус хэрэг жоох цус үзүүлчих гээд байдаг те. Тэгээд идэм аа. Кимки дүкийн юу үз зүгээр. Хавар намар өвөл зун бас тагаад хавар лөө те. Тэр зингийн ламын тухай. Тэр бол бүр их үзэсгэлэнтэй үзэсгэлэнтэй гэж нэг бүр байдаг ч та харахад тэр байгаль зураглал нэг үзэсгэлэнтэй тэгээ яриа хэцэн го баг гарна зүйл ядлуудаар илэрхийлэн тэгээ тийм нэг сүултээ бүр ингээд бүр ингээд нэрхмс сонгомаар тийм их нэлдэв. Хамгийн сүултний хэсгүүд өдр дээр нь тэрийг үзэхэд химийнхаас Ким Китукин киноноос бол тэрийг үзүүлэх хамгийн боломж юм. Тэгээ тэр бусдууд нь бол нилийн хэцүү хэцүү. Нилийн зүйлгүй. Тэр фит энтер бол айгүй цэнцэрхүү кино шүү дээ. Амар. За одоо хоёлоо эргээд одоо Монгол руугаа орё. Манай Монголд одоо яг н арт хаус төрлөөрч гэдэг юм уу? Кино найруулагч юм уу? Кино уран бүтээлчд байна уу? Чиний ажигласнаа штэ. А тэгэхээр өмнө нь бас одоо манайхан нөгөө алт үегээ яриад идэг штэ. Өмнө нь манай мундаг найруулагч нар энэ арт хаус чиглэлийн кинонууд найруулж ирсэн юм байна уу? Энд дэр нэг жоох мэдээлэл өгөөч. Би бол мархацсан 80-аад оны үед нэг но зөвлөлтөд перстройка энэ төр гараад нэг жоохон үг хэлэх зарим нэг хязгаар дотор хүрээнд ярих эрхтэй санал үзэл бодлыг илэрхийлэх эрхтэй болцсон. Аха. Тийм үед хийцэн кинонуудыг бол нэлээд дажгүй гэж боддгийн. Аха. Одоо юу гэж байна? Мартагдсан туйл гээд сэлгэсэрнгой найруулсан шиг санаад байна. Аха. Тэр кино аа тэгээ сүүлдэр гээд царгатын жар сайхан нэг айлын том хүү гээд туужар хийсэн. Тэгээ найруулч нь би сайн санахгүй наа балж дорч болон балж нэг юм би найруулч нь өстой сайн санахгүй. Сүүлдэр гээд нэг 10 дугийн 10 дугаад авсан. Долгосрон гар дугаа 2-т авсан тэр нэг кино. Тэр бол бүр ёстой сайн шүтүр байхгүй муу шүтүр байхгүй тийм кино. Яг л хүний амьдрал харуулж байгаа. Найд өнө кинонууд бас нэгэн сайхан кинонууд бий л дээ. Тэгээд одоо юг би дорч шахмаа нөгөө говийн зэрэглэг бол аюу сайн кино гэж би боддгий. Яг энэ төрөл. Зүгээр ийм төрөлтэй тий. Бүр арт мундаг арт бол кино биш ч гэсэн үнэхээр үзүүштэй зүгээр л нэг юмд болж байгаа сум дотор болж байгаа хүмүүсийн зөрчил нэг машин гарна, нэг мотоцикл гарна. Нэг дуугартай, нэг онгоцтой. Тэгээ нэг хүүхнийг тойрол эргэлцсэн нэг юм. Инээдбийн төрөл жанрын кино хэрнээ хавс гэж би боддог тий. Тэгээ юу тий инээдбийн гэхэл бас биш. Тий. Муухай ёчтой үсэн кинонууд дэрэн ч гэсэн нэрэн дээр бас их цензурцсан мэлээ л дээ. Говийн зэрэглэлд нэртэй биш. Зэрэглэлийн дундхгүй гэдэг юм л дээ. Киноис юм байл л дээ. Тэгсэн нөгөө юуныхаа Галадит гэдэг бүлэг юм үзээд идэг тэр нөгөө юу гин редакц ах юуныхаа цензурддаг нөхдүүд нь үзчихгүй дуран сайхны юу гэдэг л ирдэг. Дуран сайхны удирдлах жил үү лээ тий. Удирдлах жил үү тий. Тэр үеийнх нь одоо тэр үеийн нэрээ санд. Тэр зүс үзчихэд нөгөө наач энэ зэрэглэлийн дундхгүй гэдэг чинь зэрэглэлийн цаана ингээд гов байдаг. Тэнд гов дөгөрлж байгаа бүтээн байгуулалт тэнд байж байгаа социализм ч гэдэг зэрэглэлийн дунд үзэгдэхгүй харагдаад муу байна гэж хэлж байгаа юм. Наад нэрээ өөрчил гэж тэгжиж өөрчилсөн гэдэг юм хэлээд. Үнэхээр явах гарахгүй зэрэглэлийн дунд гой байхгүй. Тэрний цаана дандаа орон нутгад юу гэдэг юм хөдөө оронтой сайхан хөгжчихийн барьж ийн гэдгийг үзүүлээд хэлдэг байсан. Тэнд бүтээн байгуулалтын тоог нь тэгвэл тэрэн дээр бол тийм харагддаг шүү дээ. Тэнд хүмүүс амар их ганцаардж байгаа амар ярьж байгаа байхгүй юу? Хүмүүс ямар нэг соёлоо соцорцсон байгааг үзүүлдэг. Бас илүү сартаа цонгоо бас хэлгэсэрхэн кино байна. Гэхмшлэнгэр а сүүл нөгөө барьд кино найруулж юм ба гэж найруулж чинь тэр алсын өдрлөг кино. Их тачгүй кино. Би тэрийг олж үзэж чадаагүй л байгаа шьд. Одоо тэг нөгөө би чи одоо Монголд байхгүй байгаа учраас одоо очихоор л нэг үзье гэж бодоод байна. Тэр юу нэр бас тэрний талаар нэг жоохон нэг сонирхуулаач. Тэр өгүүлэмж нь бол ерөөсөө ийм л юм л та. Би одоо нэг өгүүлэмж нь намайг харах бодглоор нөгөө хиний аюур цааны дурлал хүртэл бүлэс гэд юм тэр байдаг юм аа. Ийм их төлөв тэрэн дээр ордог нэг туучтай. Аа. Туучаа сэтвсэн болов гэж яваад бодсон. Аа. Нэг жоо ядрах юм шүү зардаг хүн. Эсрэг тал юунд нэг хүүхэд дурлалцдаг. Нөхөртэй хүүхэд
Хүүхэн нь болохоор жоохон өндрийн айцтай, тэрүүгээрээ жоохон шаналаад явж идэг. Тэгээд маань хүн нөгөө эсрэгтлийн байрны орой дээрээс харахаар цонхоор нөгөө хүн ихэнх гэр нь бүрэн харагддаг. Тэгэл нөгөө асаа удирдлага, бүх зурагтад хардаг асаа удирдлага чи тэрийг солиод гаргахад нөгөө аав нь жоохон архичин. Тийм хүн амьдрын тухай. Тэгтээ тэр нэг айхтар хурц зөрчил байхгүй. Ингээд нэг зугаахан явсаар бол дусчихдаг. Айгуу аштах гэх юм байдаг. Тэр чинь Бусаны киноны атмосферыг л авсан тий. Тэгсэн тэгсэн. Тэгээ Монголд тэмс кинод татдаг гарсан үзэгчнэр бараг үзэхгүй байл гэж хэлээ. Тэгэхээр угаасаа тэгээд нөгөө хязгаарлагд бол хөрөнд гардаг кино учраас тэгээс л арахгүй л хаал та. Аа. Ер нь арт хаус кинонуудаас ашиг олсон тэр төрөүний ярсан тэр харах юм гээд тийм нэлээд ашиг олдтой байсан. Тэгээд Тарантиногийн кинонууд аваа ашиг олдог. Олдохтой байдгийг. Тийм. Тэгээд ер нь тэгээ бусд нь ч гэсэн дээ. Бусад ер нь дэлхийн нийтэд хэцүү тий. Хэцүү хэцүү. Тэгж Монголд ч байгаа юм шиг угаасаа нийтээрээ тийм. Зорилго нь ашиг олох зорилготой ч биш. Гоо зүй. Тэгээд өөрхөн философи бодох санаагаа найрлагч өөрхөн бодож авдаг санаага илэрхийлэх зөвлөгцс учраас нийтэд хязгаарлах хүрээнд нийт зориулалттай байгаа учраас арахгүй л дээ. Уран бүтээлчид яг уран бүтээлчдэд зориулж хийдэг төрөл юм болов уу гэж боддоо шүү дээ. Би энэ арт хаус. Яа үнэ үнэ. Тий. Тэрнээс шиг энгийн үзэгчтэйд биш. Тий. Би нэг ингэж бодож ийн гэдгээ уран бүтээлчдэд харуулсан л. Тий. Тэгэл дээрэс нь тэр зураглаач, найруулагч ер нь орсон бүх уран бүтээлчдийн нэг жинхэнэ шанцын үздэг төрөл жанр бол энэ арт хаус киноны төрөл юм болов уу гэж боддоо шүү дээ. Тэ найруулагч нар бол амар амар найруулагч нар бас яг ингээд одоо ингээд лаглаг найруулагч нар яриад байдаг арт хаус ямар кино найруулсан инэ тэрийг нь үзэхээр ингээд бас тэр рүү орохос айдаг юм билээ шүү дээ. Ингээд ярьслаар юу өдрийн ингээд харж байхаа тэ энэ ч бол хэцүү гэдэг тэгээд идэх юм билээ шүү дээ. Өө тэгээ бодсон байлж гэсэн тэр үнийг нь цэвэр карманаас аль гарах болох л та. Тэгин ах тэ. Тэ бүөн зарл болох нь одоо Монголд яг өнөөдөр бид арт хаус хийчихээр тэр үнийн ивент чи кампанч гэж хаана авах вэ? Найрагч нар өөрөөсөө гарах гэдэг юм уу? Хэцүү л чинь ирэх хэрэгчүүд чинь тогтсуулсан оператор хүснэ. Киноч чинь өөр аягүй зардалтай болсон шүү дээ. Тэгээс урлагийн шин чанартай зураг зурж болно, ном бичиж болно. Тэдэс зөвхөн юм хийж байгаа хүн өөрөө л байхад болно. Киноч энэ арга байхгүй өөр олон хүн уран бүтээлчд байж зардал өндөртэй болох хамгийн хариг сурч халтаа бодвол мөнгөнөөс шалтгаалсан. Мөнгөнөөс хамааралтай тий. Маш хамааралтай. Тэгэхээр яг хөө зүгээр ярьдгийл юм л да уцаараа хийцэн байна. Их баг зардалтайгаар хийцэн кинонууд байж болтгүй гэдэг. Хичнээн тийм байсан ч гэсэн зардал бас гарна л да. Тэгэхээр яг нөгөө юуны 48 цаг гэд бас нартан хайсан богино хэмжээний кинонууд гэдэг. Богино хэмжээний кинонууд төр энэ төрлийн юунууд хийгээд байна л да. Underground киноны наадам гэдэг залуучуудын дунд уцсаараа харсан гэмжлэг амьдрал авсан хамаа ахгүй гол санаачгүй гэдэг. Тэр бүх нэг тийгдэж явагдаад л байл та ажиглаж хахад. Тэгээ би одоо яг тэр хүрээнийхэн бүхэн биш учраас мэдгүй л байл. Зүгээр би хөндлөнгөө садж хахад тэр кинонууд дажгүй дажгүй юм тийж байгаа залуучууд байж л гэдэг. За одоо нэг бас нэг супер асуулт байна. Манай кино сонирхогч дээрэс нь олвол одоо та бүхэн бас нөгөө битсэн зүйлээс бас ингээ хараад бас нэг чамгүй бас нэг кино сонирхогч юм байна зүгээр ш нэг сонирхогч биш юм байна гэдгийг нь бол мэднэ. Тэр одоо би одоо жири үзэгч одоо хүнээс л асуусан зүв байх гэж бодож байна. Тэгэхээр хэрвээ би өөрөө одоо яг кино уран бүтээлч хүн хэрвээ би хэлэх юм бол магадгүй одоо хамтран зүтгэгч нэрээ одоо тий доош нь хийсэн бол чинь магадгүй болчих гад. Тэгэхээр нэг хэлээч яг нин уу ёстой цензуургүй хэлээч хөө. Манай Монголын уран бүтээлчдийн гаргаж байгаа уран бүтээл кино ер нь чинийхээр аль төвшөнд явна вэ? Бид ер нь хаана явна вэ? Тэ? Одоо зарим нэг кино уран бүтээч нэрийг хэлээ явах уу? Найстрийнхаа тэр ярьслаа хэлж байгаа юм уншихаар өвөрийн Холливуудын зиндаанд өнөө маргашгүй очицсан шинжтэй юм ярих юм. Үнэхээр өдөө үзэгч та бүхний кино сонирхогч та бүхний нүдээр үнэхээр үнэн байна уу? Тэрийг нэг хэлээч хөө. Гэвь одоо яг кино шимжлэгч биш шүү. Бас одоо сонсогч байгаа хүмүүст бас зориг. Би биенээ л өгөрөө тий. Яа одоо нөгөө арсан хамгаалах гэдэг шүү дээ. Аа. Кино шимжлэгч биш учраас би одоо яг мэдлэг төвшин ялангуяа би гэдэг монтаж, зураг авалтны байна, гэрэлний байна, жүжиглэлтний байна, энэ төрөй гэж ярьж бол мэдэхгүй. Аа зүгээр бүхэлд нь киноныхын хувьд хэр чанар чансаатай байгаа мэт хэлэр. За ер нь яриад яах юм бэ? Тийм айгаа ярих байхгүй юм чинь.
Ахаа. Одоо ганц түрүү Монголын киноноос 80-аад оны хэдэн киноноос дурдлаа, сүүлд хийх киноноос ганцхан Бямба-бан юу бол Асуу асуудал явлаа талаар тийм. ярьлаа шүү дээ, тий. А тэгээд нөгөө хадаг инээдэр ингээ хийхлээр гадаад хүмүүст хамтарсан кино болчиход байна л да. Яг цэвэр Монгол уран бүтээлч. Тэгвэл тэгээ харахгүй төдүсэг ойлгож байлгүй чинь мөнгө олох жил хийж байгаа. Амьдралаа залгуулах гэж хийж байгаа чинь үзэгчдэд зориулж хийж шүү дээ. Үзэгчдэд юу сонирхож чинь үзэгчдэд ямар юм яг таашаа гарах вэ? Тэрнтэн зориулж хийх гэж бас тэр юм ойлгож л байна л да. Тэгэхээр үзэгчдэд зориулж таашаах зориулж хийж ийн гэхэр чи үзэгчд маань тийм хогийн юм хүсээд таашаагаад байна уу гэдэг юм болчиход байгаа байхгүй тий. Бид нар өөрсдөө тийм хийгээд ахаар чи зарим нь бүр үзэхээс жичмээр бүр нэг арайчтэй гэмээр тий. Сургуулийн тийм олон жил сурчаад ийм хийгээд ахтай яах вэ ч гэмээр юм байх юм биш тий. Үзэгчд юу н одоо үзэгч та бүхэн яг юу хүсээд байна аа? Бид ийм юм хүсээд байна шүү дээ гэдэг хэлээч. Үзэгчд бол та сайн шүү дээ. Айгүй айгүй байна шүү дээ. Тэгээд үзэгчд зориулж хийсэн гэсэн юм нэр үзэгчд нь нэр арайчдаг гэж боддог зөндөө кинонууд байга л да. Тэр яг үзэгчд зориулсан тэр нөгөө юу зориулсан кинонууд гэдэг шүү дээ. Мас зориулсан кинонууд бас тэр тамир бол айгүй хатахан кино нэрвэлдэг шүү дээ. Хий цайтай тэр нөгөө сүүлгсэн кинонууд яг зөвхөн шүүмжлэх юм дээр дүнд нь байга л да. Одоо би тамир шүүмжлэж яах вэ? Тэгээд түүний хийсэн кинонууд бол үнэхээр юугаач орлогооч олж чадчих юм. Дээрээс нь юугаач хийж чадчих юм. Үзэгчдийн масын төвшөнд ч гэсэн хэрэгцээг харгаж чадчих юм. Сэнт орж бас тун сайн ярилж байгаа. Сэнт орж сүүлд хэснэ үүр цайгаас өлөө. Тэр бол нэлээд сайн төвшөнд болсон кино. Бас нэг Адам гэдэг кино байсан байхаа. Адам гэдэг кино. Тэр хоёрыг бол би нэлээд сайн болсон кино гэж бодоод байдаг. Үүр цайгаасаа тэр ихэнх анхмагийн тоглосон. Ахмаан очиж 20 тогсон нэг кино үзсэн үү? Үзээгүй байгаа. Үзээгүй байгаа юу? Тий. Би гэхдээ ер нь бол нэг онлайнаар юм хулгай юу явж байгааг харсан л да. Гэхдээ би аль болох тэдрийг үзхийг хүсдэг. Яг нь тэр нөгөө капн би чи кино үзнэ гэдэг чи тэр капл тэр юу л авахч ил үзэж байгаа. Тэгтэл пиратер тийм хулгай кино бол тэр капи чи байхгүй болохоор хайчдсан шүү. Тэгээ нь онлайн чи. Тэгэхээр тэгж тийм цагаар тэр нь зориулаа яах вэ гэж боддог шүү. Тийм. Өөсөндө кино байхгүй гэж ярьсан. Жохон ухаад ирвэл бас гарах юм аа. Бас байна аа, байна гэж. Байна, байна. Үүс цагаасаа кинон тэр би зүгээр тэр киноны юу надад ямар шийдэл нэг таалагдсан байх зэрэг тэр ахмаг их зүгээр л хүн бол таалагдсан байхгүй юу? Тэрнээс ч нөгөө дилинг орчин үеийн Монгол кинонууд дээр баян хүнтэй хөвшин баян хүнтэй суурцсан залуухан царайлаг хүүхэн бол мөнгөний төлөө юу ч хийхээс боцохгүй. Тэр нэг хөгийн аваг дүр байдаг штэ. Ахмадэр бол тэрэн дээр тийм дүр байхгүй. Том ухаалаг бас авчин асуудлыг шийтгэх гэж оролддог. Айгүй айтайхан дүр гарцсан байл л дээ. Тэр зэрүүгээр тэт муу дүр болгоогүй. Ер нь муу дүр байхгүй тэр үр цагсаа. Тэр нь их таалагдсан. Зүгээр дунд нь жижиг бижиг янз бүрийн юм бийлдэж ахгүй ойлгомж өмчил муутай зүйлүүд бийлдэ. Тэр бол тэт хамаахгүй. Киноны үндсэн санаа нь айгуу чухал шүү дээ. Тэрнээс нэг одоо бидний Art House гэдэг зарим кинонууд төр тухайлбал нөгөө Тарантиногийн Inglourious Basterds, Basterds гэдэг нэг үүдэг шүү дээ. Брэд Питт тоглосон. Ямар нэлээ. Брэд Питт тоглосон яг нөгөө нацистууд та. Аа, тийм шүү дээ. Тухайнаас тэр өвчнүүдгээ орчуулсан байсан шүү дээ, тий. Нөгөө хуйхыг нь хуулдаг. Тий, тэр бол угаасаа бүр үнийн гойлсон зүгтэй шүү дээ. Үнийн зүгт тэгтэл мэргэн үнийн хийц үзүүлж байгаа хэлбэр тэр арга хэрэгсэл болон үзүр өгж байгаа мессеж тэр нь айгүй чухал учраас тэр юу гэдэг хамаагүй ахгүй болчих жоохгүй юм. Тэгээд тийм гитэр уулаасаа тэр кино театрт дэлгэрч хөөг нь шинж мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр тэгтэл хүмүүс хүлэн зөвшөөр үзээд идэх тийм. Тэр нөгөө юунд ордог тэр подвалд байдаг нэг баарнд хийж байгаа тэр хэсэг бол маш төгшүүртэй айгүй өмжил сайтай хийцэн. Тэгээ ихний хэсэг энээрэгэд тун гоё л доо. Ер нь кино үзэхдээ ямар цензуур тавьдаг вэ? Киноны жүжигчдийн тоглолтыг харддаг уу? Аль эсвэл яг нийлэнхүүдээ энэ кино юу хэлэх гэдэг гэдэг санаан дээр нь тодгуурлаж, үйл явдал дээр нь тодгуурлаж тэр кинон дээр цензуур тавьж үздэг үү? Ер нь яаж үздэг вэ? Гэхдээ тэгээд нэг явж байгаа л худлаа болоод хэрэг үтэл болчихдээ шүү. Гэхдээ яг угаасаа үзэхийн өмнө энэ кино үзээд сонголтоо төрүүлээ хийчихнэ л дээ. Аха. Тэгээ одоо сонголт ихэд интернет гэж хангалттай байгаа учраас нөгөө IMDb гээд юу вэ сайт байна тий. Аха. Тэрэн дээр чинь үнэлгээнүүд байна. Тэгээ янз бүрийн юунууд нь
мэрэгжлийн критериар юу гэж ядгийг. За Судлаач, шүүмжлэгч нар. нэг шүүмжлэгчдийн тавьсан тэр юунуудыг тэр үзэгчтэй салыг нь хараад хэрэггүй л дээ. Үзэгчтэй бол янз бүрэл үүдэг. Тэр юу нь харж байгаа сонголтуудыг нь өшөө дээрээс нь одоо нөгөө янз бүрийн наадмууд байна. Ялангуяа нөгөө И зэрэглэн 3 наадам биш, Такан, Венец, Берлин гэсэн. Тэр наадмууд дээр хэр Хэр орчих явсан вэ? байна тэр тий. тэр үрийг нь харж байгаа үзийг бол одоо зөндөө одоо ч үзэж амжаагүй гэж чагсалт байгаа. Харманган кинонууд байна л да. Ялангуяа Дэвид Линчин кинонуудыг бас нэлээд үзье гэж бодлоо. Тэр Михаил Хайнеке гэдэг нэг Австрийн найр өгч байгаа тэрнийхийг үзье гэд бодлоо байна л да. Тий. За би яагаад ер нь өөрийнхөө подкастера энэ кино сонирхогч юм уу? Эсвэл энэ кино уран бүтээлчдийг одоо ингэж одоо төлхөө оролцуулж энэ усуудтай ингээд санал бодлыг солилцдаг хэрэг. Киноноос аягүй их мэдээж нэгдүгээрт номноос боловсрал аванд дараа нь би эргээгээд нөгөө киноноос аягүй их боловсрал авдаг учраас энэ усуудтай ярилцаж бас киноноос одоо боловсрал авдаг энэний үр шимийн хүртсэн ч юм уу энэ усуудтай ярилцаж бас энэ талын боловсралыг аваасаа залуучууд маань гэсэн үндсэн дээрээс энийг ярьдгаа. Тэгэхээр яг киноноос та ер нь хамгийн том авсан боловсрал юу вэ? Гоо зүүн талаасаа ч гэдэг юм уу? Эсвэл ёс суртахуун талаасаа ч гэдэг юм уу? Ер нь киноноос бид ямар боловсралыг авах ёстой юм? Энэ тал дээр нэг өөрийнхөө хувийн бодлыг хэлээч. Яасан хэцүү дээ. Зөв юу л та сэтгэлийн боловсрал гэдэг юм аав л да. Кино бол сайн кинонд бол маш их юм өгнө л да. Тий. Тэгэхээр ер нь бол нэг юм аягүй ус ойлгохтой нөгөө юуныхан энэ арт кино хийж байгаа хүмүүс ямар нэгэн зориг гаргуулаагүй нийгмийн соёон гэгээр үүрэг хүлээгээгүй тэг хүмүүжүүлэх үүрэг хүлээгээгүй өөрсдийнхөө үзэл бодлыг л илэрхийлж байгаа дотоод ертөнцөд хэрэгжил байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр хүмүүсийн мундаг хүмүүсийн дотоод ертөнциг нээж харж тэдний үнцгийг харахаар миний үнцэг бас тэлж байгаа юм л да. Тэгээ нэг өнцгөр цонхоор хардаг хэсэг хэдийн цонхоор харах боломжтой болох юмыг айгүй юугаар харах уужуугаар хүлээж авах гэдэг тиймэрхүү маш том хүмүүжлэг бол биш шүү. Ёс суртахууныч бас биш. Сэтгэлийн том боловсрал болгож байгаа. Тэгээд юу гэдэг хүнд юу юу хүнийг үзээ хадаад байхгүй хүн ийм л байдаг гэдгийг ойлгодог. Хүн яагаад ийм арга шиг гарч байгаа гэдгийг ойлгох ирмэлцэх тийм хүсэлтэй болдог. Юу нэг ууж л болдог. Тэг би нэг өөрөө ууж уу гэдэг юм биш өөрөө. Тиймэрхүү юм байт юм байна л гэж өөрөө анзаараад байгаа шүү дээ. Надад тэр хэр наалцсан нэг бүмэд. А зүгээр тийм юмуд бол асар их авах юмуд байдгийн. Да дээрээс нь гоо зүүн маш том урлагийн том босрал болгоно л доо. Гоо зүтэр зураглал, өнгө, дуу, кинонд ашиглаж байгаа хөгжим. Одоо кинонд ашиглаж байгаа хөгжим хичнээн чухлыг жанцны нуруу мандахаас заатан киног нь ярах гэсэн байгаа шээ. Киног нь ярахаар л хөгжмийг нь байнгын хүн ярьж байгаа. Тэр хөгжмийг бүгд мэддэг. Тэр хичнээн гоё хөгжим шаргуугаан тэр нөгөө мартагдсан дуул юу хоёр дээр илүү сартаа зон хоёр дээр ашиглагдсан хөгжмүүд одоо бидээс нөгөө сэтгэлийн шиг гэр нь мэднэ л дээ. Сэтгэлийн шиг гэгээ асад болох юмсан манан гэсэн гурван хөгжмөд мэднэ л дээ. Тэд хичнээн янз нэг гэдэг үзэх, харах, таашаах тэр мэдрэмжийг дээшлүүлнэ л тээ. Хамаг үйл болно. Тэгээд юу гэдэг ер нь л өөр болно бол. За тэгэхээр одоо энэ төрлийн киног сонгож үзээд нэг сонирхоод нэг үзээрэй гэдгийг бол хэлмээр байна. За тэгээд арт хаус бас сонирхдог энэ төрөл дэх дуртай энэ төрлөөр кино үздэг тийм улсууд бас сонсож явах юм бол бас өөрсдийн сэтгэлийн комент хэлбэрээр бичиж бит хоёрын ярианд бас оролцоорой гэдгийг бас дахин хэлмээр байна. Бит хоёр бас магадгүй тий дутуу өргсөн юм байж бас болно шүү дээ тий. Тийм бага загнаад чи юм уу юугаа гэдгийг арест хийхгүй байх уу? Би юугаа ч мэдэхгүй шүү. Тэгээ манай өнөөдрийн бас орсон зочны маань пэйж хуудасаар нэг сонирхоод ороод үзээрэй. Энэ хүнтэй бас танилцаараа. Энэ хүний бас юу сонирхож, юу бичдэг талаар бас уншаад нэг үзээрэй. За тэгээ сүүлийн хормыг танд үлдээе. Магадгүй яриг бодож исэн ч гэдэг юм уу? Эсвэл миний асуугаагүй юм байх юм бол сүүлийн хормд бас хэлж болноо. Яг юм юу гэдэг зэрэг ер нь кино үзсгээгээрээ урлаг их ойрцоож байгаараа урлаг их сонирхож байгаараа одоо бол юм нээлттэй болсон. Интернетээр юу л үү үзээд харах юм шиг боломжтой болсон. Тэгээд хүн ингэдэг штеп. Ховц авахта
брэнд гэдэг яддаг юм. Үнэхээр брэнд үнэтэй брэндүүд байдаг л тэрийг мэддэг, таашаадаг. Тэр нь яагаад брэнд илүү үнэтэй байгааг мэддэг. Утас авахтаа илүү хянамгаа ханддаг тийм. Хоол идэхдээ илүү сайн чанарлаг хоол идэе гэж боддог. Илүү хянамгаа ханддаг. Тийм байж ч яагаад нөгөө толгоороо хийх юм дээр цэнцэрдээ хянамгаа хандахгүй байгаа гэдэг юм бэл гэж би бодоод байдаг байхгүй юу? Тэгэхээр та нар ч гэсэн тэрийгэ бодоод толгоо бол хогийн сав биш шүү дээ, тийм. Тэгэхээр тэрэн дээр үүсэх юм да а сонсох юм да унших юм да устдаг цензурт таадад илүү сайн нэг юм цаг хугацаач гэсэн юм л бүгдийг уншиж амжина гэж байхгүй. Аа. Тийм учраас нэгэнт хурцандаач хоолндаач анхаардаг бол илүү чухал болох тархинд анхаарч агасаа л гэж үсгэж байна л да. Аа. Ямар гоё юм бэ. За ийм сайх үгээр одоо төгсөх юм. Тэгээ бас толгооро оройроос янг хитл хилдэг ба шүү дээ. За. За тэгэхэд хэрвээ таны хүсвэл одоо хоёлаа өнөөдөр киноны талаар л ярьлаа шүү дээ. Тэгэхээр та чинь бол зургийн уран зургийн талаар, хөгжмийн талаар бас ингээ сайхан өөрийн бичвэрүүдээ хийдэг. Магадгүй дараагийн төвшөөгийн подкастаар итрийг ингээ төрөл жанр болгоод нэг нэгээр нь яриул ямар вэ? Хэрвээ таны дургуутсахгүй бол шүү дээ. За би яг нь номын талаар ярьж болох юм. Нөгөө хоёрын талаар одоо ёстой хүн бодох хэрэгтэй. Зураг бол минийх бол зөвхөн цэвэр сонирхчийн төвшөнд би юу гэдэг юм. Абстракт зургуудыг сонирхдаг юм. Сэр өдөө би мэдхгүй энэ талаар үр мэрэгжлийнх нь ярьсан л хэлүүдээр ах. Ямар сонирхтой төвшөнд яривал одоо нэг сайн дур уран сайхан бүх сэдвүүдээр урлагийн бүх сэдвүүдээр яриад байхад хайшаач юм тий. Багаараа нэг тий боломж нь болтол номны талаар нэр хоёлаа ярьж ярьж болох юм. За тий. За ингээд өнөөдрийнхөө подкастыг энэ түрээд өндрөлж байна. Цаг хугацаагаа зарцуулж бас бидэнтэй бас өөрийнхөө сэтгэл зүй болон тий энэ киноны талаар сонирхдаг зүйлсээ сайхан нэг нүгөө ярьсанд баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. За. Та подкастыг сонсдог бүх хүмүүст амжилт хүсье. Ер нь байр сонсож байгаараа илүү олон хүнд хүргэж байгаараа илүү сонирхолтой юмнуудыг хийж байгаараа блогооч гэсэн үргэлжлүүлээд илүү хийгээд байгаараа ер нь энэ медиа чиглэлээр илүү амжилт гаргаарай гэж үргэлж болох үсэ. За баярлалаа. За баярлалаа.